Сайн уу бэ? Олон хүмүүсийг хооллосон Есүс. Луук 9-р бүлэг 10-13 дугаар ишлэл. Есүс 12 дагалдагчаа сонгоод хамтдаа байн олон зүйлсийг заасан. Тэгээд дагалдагч нар нь хаанч явсан чүтгэрийг хөөж өвчнийг эдгэж чадах хүчийг өгсөн. Дагалдагчт нь Израилийн олон нутгийг дайрч өнгөрөхдөө хүмүүст сайн мэдээг сонгоглон өвчнийг эдгэсэн. Тэгээд Есүсийн талаарх яриа Галил даяар тархав. Тухайн үед Херод хаан Галилийг захирч байсан бөгөөд Херод Баптист Иоханны амийг авсан юм. Тиймээс хүмүүс Есүсийн талаар сонирхон төсөөлөхдөө арай Херодын хороосон Баптист Иохан амилсан юм биш байгаа? Эсвэл хуучин гэрээний иш үзүүлэгч дундаас нэг нь амилсан юм болов уу гэж бодов. Есүс Бетсайд гих хотод хурч очив. Дагалдагч нараас нь Есүсийн талаар сонссон, Есүстэй уулзахыг хүссэн хүмүүс тэнд цугларцгаасан байв. Есүс хүмүүсийг халуун дотноор ухтан авав. Хүмүүст Бурхны хаанчлалын талаар ярин, өвчтөе хүмүүсийг нь эдгэж өгөв. Нэг мэтгэд нар шингэн орой болсон байлаа. Дагалдагч нарын түүнд Есүсээ, оройн хоолны цаг боллоо. Энэ газар хээр тал учир хүмүүст хооллож амрах газар хай гэж хэлэх хэрэгтэй бололтой гэж хэлв. Тэгтэл Есүс тэдэнд байгаа зүйлээ хувааж өг гэж хэлв. Дагалдагч нар байсан 5 талх 2 загсыг аваачиж өгөн Есүсээ, бидэнд байгаа зүйл нь энэ л байна. Гэхдээ энд 5000 шахуу хүмүүс байна. Энэ олон хүмүүст хөрөлцөөтэй хоол хүнс авахын тулд явах эрхтэй байна гэж хэлв. Есүс дагалдагч нартаа хэлээд цугласан хүмүүсийг 50-50-аар нь суулгав. Тэгээд 5 талх 2 загсыг гартаа бариад тэнгэр өд харан талархан залбирав. Түүний дараа дагалдагч нартаа хэлээд талхыг цугласан хүмүүст хувааж өгөв. Гэтэл гайхалтай зүйл болов. Дүнгжил 5 талхыг хувааж өгч эхэлтэл талхыг хувааж өгөөд байхтал талх огтхонж багсахгүй байлаа. Цугласан бүх хүмүүс цадтал хооллов. Үлдсэн талхнуудыг хартал 12 сагс дүүрсэн байлаа. Есүс өөрийнх нь иш үзүүлэгч эсвэл Баптист Иохан гэж бодсон хүмүүст залбирч идэх зүйлийг хувааж өгөн хамтдаа хооллолдог нэгээр өөрийгөө таниулав. Хамтдаа цуглараад хооллолсон хүмүүс Есүсийн үг болоод Есүсийн хувааж өгсөн талхны талаар олон зүйлийг ярилцсан байх. Тэгээд тэр өдөр Есүс дагалдагч нартаа өөрийгөө зовлон эдэлж цовдлогдоод дахин амьлах болно гэдгээ хэлв. Есүс тэр өдөр талх болоод загсаар олон хүмүүстэй хамт хооллон байхдаа чин сэтгэлээсээ тэдний төлөө өөрийгөө өгөхөөр шийдсэн байгаа юм.